түрүүн Алтайг гишүүн бас хэлжлээ. Нийслэлийн төсвийг ер нь энэ үндэсний аудитын газар дээр татаж авч хийж явахгүй бол нийслэл өөрөө шалгаж чадахгүй хаа. Бид нар одоо хуулиараа энэ төсөв төлрүүлдэг аймагуд гэдэг юм уу, нийслэл гэдэг юм уу ингээ бонд гаргах хэрэг олгочоод идэг. Тэгж маш их хэмжээний мөнгө яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нэг бонд гаргаж байгаа одоо тэр аймаг тийм ээ нийслэлийг ер нь энэ үндэсний аудитын газар өөрөө татаж авч энэ төсвийг хяндаг байх, шалгадаг байх юм асуудал ер нь тусгасан дээр байх гэж бодоод байна. Одоо нийслэлч өөрөө 500 сая долларыг босгоод ирсэн. Одоо эрхчлэлээс төсөв төлрүүлдэг өмнө говь ороод ирнэ. Тэгэл дараа нь орхон гээл ингээл дорно тэгэл ингээ ороод ирнэ. Тэгээ яах юм тэр аймагт найдчаад явах юм уу? Хичнээн хэмжээний мөнгө босгочоод юу хийгээд байгааг нь бид нар аймагт найдчаа явах юм уу гэдэг ийм асуудал гараад. Энэ туулын хурдны зам дээр энэ урьдчилсан аудитл бид нар хийх юм. Энийг бол бид нар нөгөө тэзүү зураг төсөв төлөвлөлттэй холбоотой асуудлыг урьдчилсан байдлаар хийгээд тэгээ бодит цагийн аудит тухайн үед нь хийгээд явчих гэсэн ийм байдлаар одоо оруулсан байгаа. Ер нь бол олон орн бол энэ урьдчилсан аудитыг хийдэг туршлагатай. Энэ нь бол хоёр талтай. За нэг нь бол нэгэнт хийгээд буруу зуруу юм хийгээд өнгөрөөд үр дагавар одоо эсрэг болохоос сөрөг болохоос сэргийлэх нэг талтай. А нөгөө талаараа бас энэ нөгөө эхлэх гэж байгаа юмны бас саад болох ийм нэг болгоомжлол бас төрүүлдэг ийм талтай. Тэгэхээр бид нар энэ аль алийг бодолцоод ямар ч байсан одоо бусад улс орн амжилттай явуулаад байгаа энэ юм энэ том одоо асуудал том одоо төсөл дээр ер нь эхлүүлэх зүйтэй хаа гэдэг ийм байдлаар өгсөн. За бид нар бол ямар нэгэн байдлаар энэ дээр хууль тогтоом зөрчиж юм уу асуудалтанд саад болох биш. Бага бичиг баримтын хүрээнд яагаад ингээд зөвлөмжөө өгөөд явчих юм болцоо гэж харж байгаа. За нийслэлийн төсөвтэй холбоотой асуудлаар түрүүн бас гишүүд маань хэлсэн учраас бид нар энэ чанарын үе шатны хяналт дээр эрсдэл чанар тал дээр нь бид нар онцгой анхаарна манай юм бүтцийн нэгж байдаг. Дээр нь бид нар энэ дээр үндэсний аудитын газраас нийслэлийг ялангуяа зөвлөн дэмжинт туслах чиглэлээр шаардлагатай бол бид нар тийшээгээ хөнгөвчээ бас зарим хүнөө төвлөрүүлэх маягаар ингээд ажиллаж болно. Бүх одоо нэгтгэл нь бол манай завсрын болоод жилийн аудитын тайлбараар бол нийслэл аймагуд бүгд нэгтгэхтэд ингээд ороод танилцуулгад явчихж байгаа. Тийм учраас бид нар таны саналыг ингээд анхаарал ажлынхаа арга барил тогтолцооны төвшөнд нь анхаарал явуул шийдчих болцоотой гэж ингэж одоо хариулъя. Баярлалаа.